1-р Коринт 1-р бүлэг. Бурхны хүслийг Христ Есүсийг нэлж байхаар дуудагдсан Паул би болон бидний дүү Состен Коринт дахь Бурхны чуулганд хаасаагүй бидний эзэн Есүс Христийн нэрийг дуудагч бүгдтэй хамт ариун хүмүүс болохоор дуудагдан Христ Есүс дотор ариусгагдсан хүмүүст эзэн бол тэдний болон бидний хэмтгэлгээр. Бидний эцэг Бурхан болон эзэн Есүс Христээс нэгүсэл ба амар амгалан та нарт таатлага. Христ Есүсийн дотор та нарт өгөгдсөн Бурхны нэгүслийн улмаас та нарын талаар би үргэлж Бурхандаа талархдаг. Яагаад гэвэл та нар альва үг ба альва мэдлэгээр юм бүгд түүний дотор баяжсан бөгөөд түүнчлэн та нарын дотор Христийн талаарх гэрчлэл баталсан учраас бидний эзэн Есүс Христийн илчлэлтийг хүлээн ямар ч бэлгээр та нар дутагдахгүй. Тэр та нарыг бидний эзэн Есүс Христийн өдөрт гэрэн зэмгүй болохоор эцэст нь хүртэл батална. Бурхан бол итгэмж. Та нар бол түүгээр дамжуулан түүний хүүн бол бидний эзэн Есүс Христийн нөхөрлөөр дуудагдсан юм. Ах トゥ нараа та нар бүгд адилхан юм ярьж хоорондоо хагарал гаргахгүй байж харин адил бодол, адил шүүлт дотор нэгтгэхийн бидний эзэн Есүс Христийн нэрээр би та нараас хүсэмжлэн гуйв. Учир нь ах トゥ минь та нарын минь мэтгэлцэн байгааг би Хлоины гэрэлтнээс мэдсэн юм. Та нараас хүн нэг бүрчин би бол Паул их, би бол Апол их, би бол Кефи, би Христийн гэдэг учраас би үүнийг ярьж байна. Христ хуваагдсан гэж үү? Паул та нарын төлөө цовдлогдсон гэж үү? Эсвэл та нар Паулийн нэрээр баптизм хүртсэн юм уу? Христ Гайос хоёроос гадна та нарын хэнд ч би баптизм хүртээгүүдээ Бурхан талархахын учир нь миний нэрээр баптизм хүртсэн гэж хэнийг ч хэлүүлэхгүй гэсэндээ мөн Стефанагийн гэрээхэнд баптизм хүртээсэн. Үүнээс өөр хэн нэгэнд баптизм хүртээсэн гэсгээ би мэддэг. Учир нь Христ намайг баптизм хүртээлэхээр бас харин сайн мэдээг тунхаглуулахаар илгээсэн юм. Христийн загалмайг дэмий хоосон зүйл болохгүй тул сайн мэдээг тунхаглагтаа үгийн мэрэгэн цэцнийг хэрэглэдэггүй. Загалмай үг нь мөхөрсдийн хувьд мунхаг явдал боловч аврагдаж байгаа бидний хувьд Бурхны хүч мөн. Учир нь би мэрэгэн ухааныг устгах ухаантуудын ухааныг би хэрэгсэхгүй гэж бичигдсэн байдаг. Мэрэгэн хүн хаан байна, хуулийн багш хаан байна, энэ үеийн маргалдагч хаан байна. Бурхан энэ ертөнцийн мэрэгэн ухааныг мунхаг болгоогүй гэж үү? Учир нь Бурхны мэрэгэн ухааны тухайд ертөнц өөрийн мэрэгэн ухаанаар Бурхныг таньж мэдсэнгүй. Иймд тунхагласан мэдээний мунхаглалаар итгэгчдийг аврах нь Бурхан тааламжтай байсан юм. Учир нь юудэчүүд нь тэмдгийг хүсдэг, грекчүүд нь мэрэгэн ухааныг хайдаг. Гэвч бид цовдлогдсон Христийг тунхагладаг. Энэ нь юудэчүүдэд бүдрүүлэх саад, харь үндэстнүүдэд мунхаглал болдог анхаад харин дуудагдсан хүмүүст юудэчүүд, грекчүүдийн хэн хэнд нь Христ бол Бурхны хүч хийгээд Бурхны мэрэгэн ухаан мөн. Яагаад гэвэл Бурхны мунхаглал нь хүмүүсээс илүү ухаалаг, Бурхны мөхөс байдал нь хүмүүсээс илүү хүчрхэг юм. Ах トゥ нараа та нар дуудлагаа санагтун. Тэгэхэд махан биеийн талаас мэрэгэн хүн олон байгаагүй, хүчрхэг хүмүүс олон байгаагүй, язгууртнууд ч олон байгаагүй. Харин Бурхан мэрэгдийг хичээхийн тулд ертөнцийн мунхаг юмсыг сонгож хүчит юмсыг хичээхийн тулд ертөнцийн мөхөс юмыг сонгожээ. Бурхан байгстыг хүчингүй болгохын тулд байгстыг бус энэ ертөнцийн шалахгүй гадуурхагдсан хүмүүсийг сонгосон нь Бурханы өмнө ямар ч махан биеийг сайрхуулахгүй тулд болоо. Харин та нар түүнээс болж Христ Есүс дотор байгаа юм. Христ Есүс нь бидний хувьд Бурханаас ирсэн мэрэгэн ухаан зөвхт байдал, ариусгал ба золилт болсон юм. Ингэснээр сайрхагч нь эзэн дотор сайрхаг гэж бичигдсэнчлэн байхын тулд ажээ. 1-р Коринт 2-р бүлэг. Ах トゥ нараа та нар руу очихдоо би та бүгдэд үг яриа мэрэгэн ухааны давмгайлалаараа Бурхны нууцыг тунхаглаж байгаагүй. Учир нь та нарын дунд би Есүс Христ болон цовдлогдсон түүнээс өөр ямар ч зүйлийг мэдэхгүй байхаар шийдсэн юм. Мөхөс байдал, айдас, үлэмжийн жижигрэл дотор би та нартай хамт байсан юм. Миний үг болоод миний тунхаглал үгийн мэрэгэн ухааны ятгалын үгээр бус харин сүнсний ба хүчний илэрлэлээр байсан нь та нарын итгэл хүмүүсийн мэрэгэн ухаан дотор бас харин Бурхны хүч дотор байхын тулд юм. Бид төлөвшсөн хүмүүсийн дунд мэрэгэн ухааныг ярьдаг. Ингэхдээ энэ үеийн мэрэгэн ухааныг бус, өнгөрөн одож буй энэ үеийн удирдагчдын мэрэгэн ухааныг ч бус, харин нууц дотор буй Бурхны мэрэгэн ухааныг ярьдаг. Энэ нь бидний алдрын төлөө үеүдээс ч өмнө Бурхны урдаас тогтоосон нуухмал мэрэгэн ухаан мөн. Үүнийг энэ үеийн удирдагчдаас хэн ч мэдсэнгүй. Хэрэв тэд үүнийг мэдсэн байсан бол алдрын эснийг цуглахгүй байх байсан. Гэвч нүдэнд үзэгдээгүй чихэнд сонсогдоогүй хүний санаанд ороогүй юмсыг Бурхан өөрийг нь хайрладаг хүмүүс бэлтжээ гэж бичигдсэн ёсоор болжээ. Гэвч Бурхан үүнийг сүнсээр бидэнд илчилсэн юм. Учир нь сүнс бүх зүйлийг тэр байтугай Бурханы хүн юмсыг нэвтэлдэг ажгүй. Учир нь хүний дотор буй сүнснээс нь өөр хүний бод санааг хэн мэддэг вэ? Түнчлэн Бурханыхыг Бурханы сүнснээс өөр хэн ч мэддэггүй. Бурханы бидэнд үнгүй өгсөн юмсыг мэдхийн тулд бид ертөнцийн сүнсийг бус харин Бурханаас ирсэн сүнсийг хүлээн авсан юм. Бид үүнийг хүний мэрэгэн ухааны сургасан үгсээр бус харин сүнсний сургаснаар ярьдаг бөгөөд сүнслэг зүйлсийг сүнслэгээр тайлбарладаг. Харин төрлөх хүн Бурханы сүнсний зүйлсийг хүлээж авдаггүй. Учир нь тийм хүнд эдгээр нь мунхаг явдал бөгөөд эдгээрийг ойлгож чадахгүй. Яагаад гэвэл эдгээр нь сүнслэгээр үзэгддэг. Харин сүнслэг хүн бүхнийг олж хардаг байхад түүнийг хэн ч олж хардаггүй. Учир нь эзний оюун ухааныг хэн мэдсэн бэ? Хэн түүнд заавар өгөх вэ? Харин бидэнд Христийн оюун ухаан бий.
1-р Коринт 3-р бүлэг. Ах トゥ нараа сүнслэг хүмүүстэй ярихын адил би та нарт ярьж чадсангүй. Харин махан биеийн хүнтэй Христ доторх балчир хүүхдтэй ярихын адил ярьсан. Би та нарт сүү өгсөн, бор хоол өгөөгүй тэгэхэд та нар чадваргүй байсан. Одоо ч гэсэн та нар чадваргүй байна. Учир нь та нар одоо хүртэл махан биеийнхээ дагуу байна. Та нарын дунд атаархал маргаан байгаа та нар махан биеийнхээ дагуу хүний ёсны дагуу явдаггүй гэсэн хэрэггүй. Учир нь нэг нь би Паулынх гэдэг нөгөө нь би Аполлынх гэж буй та нар тийм хүмүүс биш үү? Тэгвэл Апол ч юм бэ? Паул гэж хин юм бэ? Тэд бол эзнээс хүн бүр төгсний дагуу зарцнаар бөгөөд та нар тэр хүмүүсээр дамжуулж итгэсэн. Би тарьсан Апол уссан харин бурхан ургуулсан юм. Тиймээс таригч устлагч юу ч биш харин бурхан ургуулдаг аж. Таригч устлагч нь нэг юм. Тэд тус бүртээ хөдөлмөрийнхөө дагуу шагналаа авах болно. Учир нь бид бурханы хамтран зүтгэгчд бөгөөд та нар бурханы тариалангийн талбай бурханы барилга мөн. Надад өгөгдсөн бурханы нэгүслийн дагуу би ухаалаг тэргүүнд барилгачин мэт суурийг тавьсан бөгөөд харин өөр хүн түүн дээр барьж байна. Гэхдээ түүн дээр яаж барих хүн бүр анхаарах. Учир нь тавигдсан ганц суурь бол Есүс Христээс өөр суурийг хэн ч тавьж чадахгүй. Хэрв хэн нэгэн хүн энэ суурь дээр алт мөнгө, эрдмийн чулуу, мод ус болон сүрлээр барьвал ажил болгоно нь илэрхий болно. Учир нь мөнөөх өдөр үүнийг харуулна. Яагаад гэвэл энэ нь галаар илэрхий болгогдох бөгөөд гал нь хүн бүрийн ажлын чанарыг шалгах болно. Хэрв хэн нэгний үүн дээр барьсан ажил нь үлдвэл тэр хүн шагналаа хүлээн авна. Хэрв хэн нэгний ажил шатвал тэр хүн хохирол амсна. Тэр өөрөө гал дундуур гарсан мэт болж аврагдана. Та нар өөрсдөө Бурхны сүм мөн бөгөөд Бурхны сүнс та нарын дотор оршдог гэдгийг мэддэггүй юм уу? Хэрв хэн нэгэн Бурхны сүмийг устгах бол тэр хүн Бурхан тэр хүнийг устгах. Учир нь Бурхны сүм бол ариун бөгөөд энэ нь та нар мөн. Хинж өөрийгөө бүү мөхлөг. Хэрв та нарын дунд хэн нэгэн энэ үед өөрийгөө мэрэгэн хэмээн боддог бол тэр хүн мэрэгэн болохын тулд мөнхөг болов. Учир нь энэ ертөнцийн мэрэгэн ухаан бол Бурхны өмнөх мөнхөглөл ажээ. Энэ мэрэгэн ухаан хүмүүсийг тэр башир байдлаар нь барьдаг гэж бичигдэжээ. Мөн мэрэгэн хүмүүсийн эрх зүйлтэн дэмий хоосон зүйл гэдгийг эзэн мэддэг гэжээ. Иймээс хинч хүмүүсээр сайрахгүй байв. Учир нь бүх юм та нарыг Паулч, Аполч, Кефч, ертөнцч, амь хийгээд өхөлж, одоо хийгээд ирээдүйч бүгд та нарын хаж. Та нар Христийнх бөгөөд Христ Бурхных мөн. 1-р Коринт 4-р бүлэг. Бидний Христийн зарцнаар ба Бурхны нууцын нэргууд гэж тооцох. Үүнээс гадна итгэмжит байхыг нэргуудаас шаарддаг. Та нараар эсвэл хүний шүүхэр шүүлэх нь миний хувьд тун ялахгүй зүйл үлээ. Би өөрөө ч гэсэн өөрийгөө шүүдэг. Өөрийнхөө эсрэг мэддэг надад байхгүй ч үүгээрээ би зүтгэвдөг харин намайг шүүгч нэгэн бол эзэн мөн. Ийм та нар тогтоосон цагаас өмнө эзний гэртэл юу ч битгий шүүхнэ. Эзэн харанхуй нуугдсан юмсыг гэрж гаргах бөгөөд хүмүүсийн зүрхний зорилгыг илрүүлнэ. Тэгээд Бурханаас хүн бүрт магтаал ярих болно. Ах トゥ нараа би тэрийг та нарын төлөө өөртөө болон Аполлос хэрэгжүүлсэн нь та нар бичгснээс хэтрэхгүй байхыг биднээс суралцаасаа гэсэндээ. Тэгвэл та нар нэгнийхээ төлөө нөгөөгийнхөө эсрэг их цаантай болохгүй. Үнэн дээр хэн та нарыг шилдэг хэмээн үзнэ. Та нарт байгаа та нар хүлээж аваагүй гэж юу? Тэр үнэхээр хүлээж авсан юм бол аваагүй юм шиг та нар юунд сайрхан вэ? Та нар хэдийн бэлгсэн бөгөөд баян болжээ. Та нар бидэнгүүгээр хаад болжээ. Та нар үнэхээр хаад болсон байгаасаа гэж би хичнээн хүснэ вэ? Тэгвэл бид ч та нартай хамт хаанчлан шүү дээ. Учир нь Бурхан ирж болох биднийг өөхөх ял оногцсон хүмүүс мэд Бурханы сүүлчийг болцсон гэж би боддог. Яагаад гэвэл бид ертөнцид тэнгэр ичнаас ч хүмүүст ч үзмэр болжээ. Бид Христийн төлөө молгоо аж, харин та нар Христ дотор хашир аж. Бид мөхөс, харин та нар хүчтэй. Та нар алдар хүнстэй, харин бидэнд алдар хүнс чалга. Энэ мөчийг хүртэл бид өсөж цангаж ягман хуцлан ширүүн нударгад өртөж, орон гэргүй байж, гараа ажиллуул нүрийг хөдөлмөрлөж байдаг. Биднийг зөвхөн өрөөж харчтан дэвчиж гүтгэн тайлгуулахыг бид хичээдэг. Бид одоо хүртэл хэдийн хог бүгдийн шаар шахруу мэд болсон. Би та нарыг ичээхийн тулд бас харин өөрийнхөө хайрт хүүхдүүдийн адил та нарт сануулгын тулд үүнийг хвчлээ. Учир нь та нар Христийн дотор тоо томшгүй сургагч нартай байж болгоч эцэг болох хүмүүс олон байхгүй. Учир нь би Христ Есүсийн дотор сайн мэдээгээр дамжуулан та нарын эцэг болсон. Тиймээс та нараас гуй намайг дуурай гэсэд бай. Үүний улмаас би эзэн доторх миний хайрт итгэлт хүү болох Тимотиг та нарт илгээе. Хаасайгүй чуулган бүрд би хэрхэн сургалтын адил Христ Есүс доторх замуудыг маань тэр та нарт сануулах болно. Зарим ч намайг та нар руу очихгүй юм шиг их зан гаргадаг. Хэрвээ эзэн хүсвэл би та нар руу удахгүй очиж их зантай хүмүүсийг үг яриаг бус харин хүчийг нь мэдэх болно. Учир нь Бурхны хаанчлал үг яриан дотор бус харин хүч дотор байна. Би та нар руу ташууртай эсвэл хайр ба дэлгүүр байдлын сүнстэй очих уу? Та нар алийг нь хүснэ вэ? 1-р Коринт 5-р бүлэг. Та нарын дунд харь үндэстнүүдийн дунд хүртэл байдаггүй садар самуун явдал байдаг нь дуулдлаа. Нэг ч эцгийнхээ эхнэртэй нөхцдөг. Та нар их зантай болж харин ийм зүйлийг гүйдэгч нэг нь та нарын дундаас зайлуулахын тулд та нар гашуудсангүй. Миний хувьд би биеэрээ байгаагүй боловч сүнсээрээ та нарын иргэд байж дундчин байсан мэт
үүнийг үйлдэгчийг бидний шүүсэн юм. Бидний эзэн Есүсийн нэрээр та нар цуглах үед би сүнсээрээ та нартай хамт байж бидний эзэн Есүсийн хүчээр тийм хүнийг махан биеийг нь сүрүүлэхийн тулд сатан тушаая гэж шийдэв. Ингэснээр түүний сүнс эзэн Есүсийн өдөр аврагдаж болох юм. Та нарын сайрхалч сайн бишээ. Жаахан хөрөнгөө зуурсан гурлыг бүхний эсгэлтийг та нар мэдэхгүй гэж юу? Та нар эсгэлдээгүй юм шиг шин зуурсан гурил байхын тулд хуучин хөрөнгийг бүр мөсөн зэврэг. Учир нь бидний дээгүүр баярын хураг болох Христ ч гэсэн дахиж болсон юм. Иймд бид хуучин хөрөнгөөр бус, хорсол ба бузар нуугийн хөрөнгөөр ч бус. Харин чин сэтгэлийн ба үнний эсгээгүй талхаар баярыг тэмдэглэе. Садар самуу хүмүүстэй холбогдож болохгүй гэж би та нарт захидалтаа бичгтээ. Энэ ертөнцийн садар самуу эсвэл шумхаа эсвэл дээрэмжид эсвэл шүтэн шүтэгч хүмүүстэй холбогдож болохгүй гэж би ерөөсөө хэлээгүй. Хэрэг тийм байсан бол та нар энэ ертөнцийн гадна гарах ёстой болно. Харин би та нарт хэрв ах トゥ гэж нэрлэгддэг нэг чинь садар самуу эсвэл шумхаа эсвэл шүтэн шүтэгч эсвэл хараалч эсвэл аригчин эсвэл дээрэмчин бол тийм хүнтэй холбогдож болохгүй тухай бичсэн юм. Тийм хүнтэй хамт хооллож болохгүй гадна байгсныг шүүх хэрэг надад юунд байх билээ. Та нар дотор байгсныг шүүдэггүй гэж юу? Харин гадна байгсныг бурхан шүүдэг. Хилэнцэл хүнийг өөрсдийнхөө дундаас зайлуул. 1-р Коринт 6-р бүлэг. Та нараас хэн нэгэн бүршийнхөө эсрэг дарахтай байгаа бол тэр хүн ариун хүмүүсийн өмнө бас харин зөвхт хүмүүсийн өмнө шүүлэхийг зүрхэн гэж юу? Эсвэл ертөнцийг ариун хүмүүс шүүн гэдгийг та нар мэддэггүй юм уу? Хэрэг та нар ертөнцийг шүүх юм бол багахан хэргийг шүүх чадваргүй юу? Бид Тэнгэр элч нарыг шүүн гэдгийг та нар мэдэхгүй гэж юу? Тэр тусмаа энэ амьдралын аарсаар хэрэг тэрнээс чинь бэрх гэж юу? Иймд хэрэг та нар энэ амьдралын хэрэг явдалтай холбоотой зарга байгаа бол чуулган дотор өчүүхэнж төдий хүндэтгэл хүлээгээгүй хүмүүсийг шүүгчээ болгоно гэж юу? Би та нарыг хичээхийн тулд ярьж байна. Та нарын дотор ах トゥ усийнхээ хоорондохыг шийдэх чадвартай мэрэгэн хүн ганц ч байхгүй гэж юу? Ах トゥ нь ах トゥ гээ итгэгч биш хүмүүсийн өмнө шүүхэн гэж юу? Үүнийг хэрэгтэй та нар бие биетэйгээ заргалдаж буй та нарын хувьд аль хэдийн сүрэл мөн. Харин ч яагаад буруутгагдаж болдоггүй юм бэ? Харин ч яагаад мэхлэгдэж болдоггүй юм бэ? Харин та нар өөрсдөө буруу гүйцэтгэх бөгөөд мэхэлдэг аж. Тэгэхдээ ах トゥ усээ жингэдэг аж. Эсвэл та нар зүрт бос хүмүүс Бурхны хаанчлалыг үлдэхгүй гэдгийг мэддэггүй гэж юу? Бүү мэхлэгдэх дүү. Садар самуу явдлууд ч шүтэн шүтгчэд ч, завхаарчд ч, янхан ирч, ижил хүснэнтэйгээ нөхцөгчд ч, хулгайч нарч, шуналтангууд ч, аригчд ч, хараалчд ч, дээрэмчд ч Бурхны хаанчлалыг өвлөхгүй. Та нарын зарим нь тийм байсан. Гэвч эзэн Есүс Христийн нэрээр болон бидний Бурхны сүнс дотор та нар угаагдсан, та нар ариусгагдсан, та нар зөвтгөгдсөн юм. Надад бүх юм зөвшөөрөгддөг, харин бүх юм тустай биш. Надад бүх юм зөвшөөрөгддөг, харин би юугаарч эзэмдүүлэхгүй. Хоол нь ходоод нь зориулагддаг бол ходоод нь хоол нь зориулагдажээ. Харин Бурхан бидний аль алийг нь үгүй болгоно. Биеийн садар самуу явдал бус харин эзэнд зориулагддаг бол эзэн биеинд ажээ. Бурхан зөвхөн эзнийг амьлуулсан төдийгүй биднийг ч бас өөрийн хүчээр амьлуулна. Та нарын биес Христийн эрхтнүүд гэдгийг та нар мэдэхгүй гэж юу? Тэгвэл би Христийн эрхтнүүдийг авч дэлгэрийг янхны эрхтнүүд болох уу? Огт үгүй. Янхандаа нийлсэн хүн түүнтэй нэг бие болно гэдгийг та нар мэдэхгүй юу? Учир нь тэр хоёр нэг махан бие болно гэж айлддаг. Харин эзэнтэй нийлсэн хүн нэг сүнс байна. Садар самуу явдлаас зүгтэн явагдсан. Хүний үйлдэл нүгэл бүр биеийнх нь гадна байдаг. Харин садарлагч хэрэг өөрийнхөө биеийн эсрэг нүгэл үйлддэг. Та нарын бие бол Бурхны та нарт өгсөн та нарын дотор байдаг ариун сүнсний сүм мөн гэдгийг та нар мэддэггүй юм уу? Та нар өөрсдийнх биш гэдгийг мэддэггүй юм уу? Чин та нарыг үнээр худалдаж авсан юм. Үнээр худалдаж авсан юм. Тиймээс биеэрээ Бурхныг алдаршуулдаг. 1-р Коринт 7-р бүлэг. Та нарын бичсэн асуудлын тухайд гэвэл дэрлэхгүй байх нь эр хүн сайн юм. Харин садар самуу байдалд орохгүй тул эр хүн бүр ихнэртэй, эмэгтэй хүн бүр нөхөртэй байг. Нөхөр нь ихнэрийнхээ өмнө өөрийн үүргээ биелүүлэх. Үүнчлэн ихнэр нь мөн нөхрийнхөө өмнө өөрийн үүргээ биелүүлэх. Ихнэр нь өөрийн биеэ захирах эрх мэдэлгүй бөгөөд харин нөхөр нь захирна. Түүнчлэн нөхөр нь өөрийн биеэ захирах эрх мэдэлгүй бөгөөд харин ихнэр нь захирна. Та нар нэг нэгнээсээ харцгаа зогсоо зөвхөн өөрсдөө залбирал зориулахад тохиролцсон цагт тусдаа байгаад дахин хамтдаа байгаарай. Эсвэл сатан та нарыг биеэ барьж хөвчихгүй байдлаар чинь сорж магадгүй юм. Харин үүнийг би тушаалаар бус зөвлөмж болгон хэллээ. Бүх хүмүүс над шиг байгаасаа гэж би хүсдэг. Гэхдээ хүн бүр өөрийнх нь биелэг Бурханаас байдаг бөгөөд нэг нь ийм байхад нөгөө нь өөр байдаг аж. Гэрлээгөө болон бэлэвсэн хүмүүст хандаж хэрэг тэд над шиг байгаа хэвээрээ байвал тэдэнд сайн гэж би хэлдэг. Гэвч хэрэг тэд биеэ захирч чадахгүй бол гэрлэг. Учир нь шатаж байснаас гэрлэх нь илүү дээр. Эхнэр нь нөхрөөсөө салж болохгүй гэж гэрэлсэн хүмүүст хандан би биш харин эзэн тушаадаг. Гэр тэр салбал дахин гэрлэхгүй байг. Эсвэл нөхртөөгөө эвлэрэг. Нөхөр нь эхнэрээ хөөж болохгүй. Харин бусдад нь хандаж хэрв ах トゥ нарын нэг нь итгэгч биш эхнэртэй байгаад тэр эмэгтэй өөрт нь амьдрахыг хүсвэл тэр эмэгтэйг бүү орхих гэж эзэн биш би хэлдэг.
Тэр эмэгтэй итгэгч биш нөхөртэй байгаад нөхөр нь өөртөө амьдрахыг хүсвэл нөхрөө бүү орхив. Учир нь үл итгэгч нөхөр нь эхнэрээрээ ариусгагдсан байна. Үл итгэгч эхнэр нь итгэгч нөхрөөрөө ариусгагдсан байна. Тийм бишсэн бол та нарын хүүхдүүд бузар байх байсан. Харин одоо тэд ариун аж. Тэр үл итгэгч нэгэн салбал тэр салга. Ах トゥ болон эгч トゥ нар ийм тохиолдолд боолчлолд ор байхгүй. Харин ч бурхан биднийг амар тайван руу дуудсан юм. Эхнэрээ чи нөхрөө аврах эсхийг яаж мэднэ вэ? Нөхрөө чи эхнэрээ аврах эсхийг яаж мэднэ вэ? Зөвхөн бурхан хүн бүрийг дуудсанчлан эзэн хүн бүрт хувааж өгснөөр нь тэр хүн яваг. Би бүх чуулганд ийхүү тушаадаг. Хүч хөндөг ёслол хийлгэсний дараа хэн нэг нь дуудагдсан уу? Тэр хүн хүч хөндлөлтөө бүх үгүй болов. Хүч хөндөг ёслол хийлгээгүй хүмүүсээс хэн нэг нь дуудагдсан уу? Тэр хүн бүх хүч хөндөөл. Хүч хөндлөх нь юу ч биш. Хүч хөндөөлөг юм ч юу ч биш. Харин Бурхны тушаалуудыг сахих нь чухал юм. Хүн бүр дуудагдсан дуудлагынхаа дотор үлдэг. Чи бол байхдаа дуудагдсан уу? Үүндээ санаа бүү зов. Хэрв чи чөлөөтэй болох боломжтой бол түүнийг ашигла. Чин боол байхдаа эзэн дотор дуудагдсан хүн эзний чөлөөлсөн хүн мөн. Үүнтэй адил чөлөөтэй байхдаа дуудагдсан хүн Христийн боол мөн. Та нарыг үнээр худалдаж авсан юм. Хүмүүсийн боол бүү болгодог. Ах トゥ нараа хэн юу дотор дуудагдсан байна? Түүн дотроо хүн бүр Бурхантай хамт үл. Онгон бүсгүүчүүдийн тухайд гэвэл эзний тушаал надад байхгүй. Харин эзний өршөөлөөр итгэмжид болсон хүний хувьд саналлаа хэлье. Тэгэхээр миний бодоход өнөөгийн зовлон зүдгүүрийн учир байсан хിവэрэ байх нь эр хүн сайн аж. Чи эхнэртэй холбогдсон уу? Салах гэж бүү орд. Чи эхнэрээс салсан уу? Эхнэрээ бүүхаа. Гэхдээ чи гэрлэлээ ч гэсэн нүгэл үлдээгүй хэрэг. Хэрвээ онгон бүсгүй гэрлэлээ ч гэсэн нүгэл үлдээгүй хэрэг. Гэвч иймэрхүү хүмүүс нь махан биедээ зовлонтой болно. Би та нарыг гамнахыг чармааж байна. Ах トゥ нараа үүнийг би та нарт хэлье. Цаг хугацаа охор богино болжээ. Цаашдаа ихэртэй хүмүүс нь ихнэргүй мэт. Уйлж байгаа хүмүүс нь уйлаагүй мэт. Баярлаж байгаа хүмүүс нь баярлаагүй мэт. Худалдан авч байгаа хүмүүс нь өмч хөрөнгөхгүй мэт. Энэ ертөнцийг хэрэглэж байгаа хүмүүс нь бүрэн дүүрнээ ашиглаагүй мэт болох ёстой аж. Учир нь энэ ертөнцийн хэлбэр өнгөрөн одож байна. Гэвч та нар санаа зовлонноос чөлөөтэй байхыг би хүсдэг. Гэрлээгүй хүн эзэнд яаж таалагдах вэ гэмээн эзний юмсад санаа тавьдаг. Харин гэрэлсэн хүн эхнэртэй яаж таалагдах вэ гэмээн ертөнцийн юмсад санаа тавьдаг бөгөөд тэр хүн хуваагдсан байдаг гэж. Гэрлээгүй онгон эмэгтэй нь биеэрээ болон сүнсээрээ ариун байхын тулд эзний юмсад санаа тавьдаг. Харин гэрэлсэн эмэгтэй нөхөртөө яаж таалагдах вэ гэмээн ертөнцийн юмсад санаа тавьдаг юм. Би та нарыг боогдуулах гэсэндээ бас харин та нарын тусын тулд бөгөөд зохистой байдал болон эргэлтгүйгээр эзэд үнж байх байдлын чинь төлөө үнэн хэлж байгаа юм. Хэрв ямар нэгэн хүн өөрийн онгон бүсгүйд ёс журамгүй зан гаргаж байна гэж бодож байгаа бол тэр эмэгтэй насны хүрсэн бөгөөд тийм байх ёстой юм бол тэр хүн хүслээрээ болов. Тэр нүгэл үлдээгүй тэр гэрлэг. Харин тийм өөрийн сэтгэл зүрхэндээ бат төгсөж энэ нь шаардлагагүй гэдээ өөрийн хүслээ захирсан бөгөөд нөхөрт гараагүй өөрийн онгон бүсгүй зүрхэндээ байлгахаар шийдсэн бол энэ нь тэр хүний хувьд сайн хэрэг. Тиймээс тэр хүн өөрийн онгон бүсгүйг гэрлүүлбэр сайн биз. Гэрлүүлэхгүй бол илүү сайн биз. Эхнэр хүн нөхрөө амьд байхын тулд холбоотой байдаг. Хэрвээ нөхөр нь хүүхдэр эмэгтэй хүссэн үнтэйгээ гэрлэх эрх чөлөөтэй болно. Харин зөвхөн эзэн дотор юм. Харин миний бодлоор бол хэрвээ тэр эмэгтэй байгаагаараа үлдвэл илүү ч ад жаргалтай байна. Надад ч бас Бурхны сүнс байгаа гэж би боддог. 1-р Коринт 8-р бүлэг. Шүтэнүүд өргөсөн дахин тухайд гэвэл бид цөмөөрөө мэдлээ гэдгийг бид мэднэ. Нийлэг ихэрхэг болгодог харин хайр сумжилдаг аж. Хэрв хэн нэгэн хүн өөрийгөө ямар ч зүйлийг мэддэг гэж боддог бол тэр хүн мэдэх ёстойгоо мэдээгүй л байна. Харин хэрв хүн бурхан хайртай бол тэр хүн түүгээр танигдсан байна. Ийм шүтэнүүдэд өргөгдсөн юмсыг талаар гэвэл энэ ертөнцид шүтэн гэдэг нь байдаггүй бөгөөд ганцаас өөр бурхан байхгүй гэж мэднэ. Бидийгээр тэнгэрт болон газарт бурхад хэмээгчтэн байдаг бөгөөд тиймээс олон бурхад ба олон эзэд байдаг хэмээсэн ч гэсэн бидний хувьд ганц бурхан эцэг байна. Бүх юм түүнээс гарсан бөгөөд түүний төлөө юм. Мөн ганц эзэн Есүс Христ байна. Бүх юм түүгээр байгаа бөгөөд бид ч түүгээр байгаа юм. Харин энэ мэдлэг бүх хүнд байдаггүй ажээ. Зарим хүмүүс өнөөхөртөө шүтэнд дассан учраас шүтэнд өргөсөн дахил гэж бодож эзснээрээ өөрсдийнхөө мөхс чанарыг бузарладаг ажээ. Харин идэх юм биднийг бурханд аваачихгүй. Бид идлээч дээрдэхгүй, идээгүй ч дордохгүй. Харин та нарын энэ эрх мөхс хүмүүст өдрүүлэх чулуу болох вэ гэж санаа тавь. Учир нь мэдлэгтэй чамайг шүтээний сүмд идэж суухыг чинь хэрв мөхс нэгэн харвал шүтээнд дахигдсан юмсыг идэх хэмээн түүний мөс чанар нь зоригч босов. Иймд мөхс ах トゥ чинь чиний мэдлэгээс болж өргөдөж байна. Түүний төлөө л Христ өгсөн юм шүү. Иймгүй ах トゥ сийнхээ эсрэг нүгэл хийж тэдний мөхс чанарыг шахуулснараа чи Христийн эсрэг нүгэл хийж байгаа юм. Тиймээс хэрв идэх юм миний ах トゥ бүдрүүлэх шалтгаан болбол ах トゥ бүдрүүлэхгүй тул би хизээч дахин мах идэхгүй.